старт рекордын дарлаа. Ингээд эхлэхэд бэлэн боллоо. 12 сарын 25-ны энэ өдөр 6 цагт эхлэх лайв маань жоохон хоцроод эхэлсэн байна. Тэгэхээр цөөхөн хүмүүстэй юу нь ол одоо нэгэнт одоо яг хоцроод эхэлсэн жоохон гацалт интернеттэй холбоотой зүйлүүдээс болсон болохоор цөөхүлээ байна. Гэхдээ хамаагүй цөөхүлээ нэг хүн байсан би 9 сард нэг лайв хийж яхад миний одоо тэр чинь ингээд тасралтгүй өдөр болгон лайв хийнгүүт 10 үед дэх өдөрт нь ирж байгаа байхгүй. Тэр хүн болгон чи орой болгон суугаад нэг үзээдэй чадахгүй. Тэгсэн нэг өдөр миний лайвыг нэг хоёр хүн үзэж байгаа байхгүй. Тэгэл яг хоо ингээд минь дотроо ингээд жоохон ингээд одоо яг тухайн үед бол хэцүү байсан л да. Гэхдээ л одоо заах хэвээр зүйлээ заагаа те хэлэх хэвээр юмудаа бүгднгийн хилээд ёо одоо явахын зүйтэй гэж бол би бол үзээд тэгээ ер нь ол явсан байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь ол цөөхөн байх майх бол нэг хамаагүй сайхан эхэлнэ. Ярих хэвээр юмудаа бүгднгийн сайхан яриа явчнаа. Дараа нь бас бичлэг болоод үлдэх болохоор те. За ингээд дахин бүгдэнд нь оройн минь төргий. Өнөөдөр та бүхэндээ би 13 дахь одоо шатрын дэлхийн аварга 1985 онд те дэлхийн аваргын цолыг авсан Гарри Кмович Вайнштейн гэдэг хүний талаар ярих гэж байна. За яагаад Вайнштейн гэж дуудаад байгаа юм бэ те? Каспаров гэж яагаад хэлэхгүй байгаа юм бэ гэдэг бол бас нэг жижигхэн хөөрхөн түүх болж орж ирж байгаа. За Гарри Каспаров-ын хувьд бол 1963 онд мэндэлсэн. За аав нь болохоор еврей хүн байгаа. Еврей иргэн байгаа. За ээж нь болохоор армян одоо иргэн байна. Ингээд гэхдээ ер нь бол Каспаров нэг удаа ярьслагандаа хэлсэн байдаг тийм. Ээж армян, аав еврейч гэсэн би бол өөрийгөө орс иргэн гэж үзнэ. Яагаад гэхээр миний багаас би багасаа өсөөд төрөнсөн соёл тийм зан заншил бүх юм бол энэ орсын соёлыг дагаж явсан. Тэгэхээр би бол өөрийгөө орс иргэн гэж үздэг ээ гэж бол хэлж байгаа байхгүй. За тэгээд ерөнхийдөө томоохон зүйлүүдээс нь дурдах юм бол мэдээж алдарт шатрын дэлхийн аварга 1985 оноос 2005 он хүртэл те 20 жилийн хугацаанд дэлхийн аваргын одоо ноён оргилд сууж те одоо цуурай туулж шуугуулж исэн хүмүүсийн нэг тул зүйлс орно. Нөгөө талаар бол ерөнхийдөө бол шатрын одоо зохиогч, ном бичигч маш олон номнуудыг, маш олон зохиолуудыг бол шатар талдаа бол түүр гэж одоо гаргаж ирсэн. За ингээд дахиад нөгөө талаар ерөнхийдөө бол улс төрт маш их идэвхтэй оролцдог. Улс төрт одоо улс төрийн зүтгэлтэн гэх юм уу да тий. Энэ нь бас нэг онцлог болдог. Тийм байна. Тэгээд дэлхийн шатрын холбооны ерөнхийлөгч, за тэгээл ерөнхийлөгчд нэр дэвшиж үзэж ирсэн. Их олон олон улс төрийн бас жижиг жижиг карьерууд бол байна. За тийм байна. Нөгөө талаар шатрынхан талын товч товч одоо амжилтуудыг би та бүхэн дурдах юм бол ингээд анханаас нь эхэлдэг юм бол 7 настай да шатар сурсан байгаа юм. За тэгээд 12 нас 12 нас байна уу? 10 настай да Ботвинкийн одоо сургуульд явж эхэлсэн. За тэгээд Ботвинкийн сургуульд за би нэрийг нь одоо мартцсан багш шиг байна. Sorry. Марганаовчлуу тийм марг за нэг тиймэрхүү нэртэй би бол яг сайн бол мэдхгүй нэг тийм Азербайджан их мастрын одоо удирдлага доор шатар одоо мэрэгжлийн сурч эхэлсэн байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр шатрыг мэрэгжлийн сурна гэдэг нь илүү бодны удирдлага тийм нөгөөл миний ярьдаг зүйлүүд шүү дээ. Бодны удирдлага, төлөвлөгөө тавилт, эсрэгтлийг мэдрэх, хүүний бүтцийг харах, суларсан бодлыг одоо анзаарах, төвийн төлөө тоглох тийм энэ мэд зүйлүүдийн ойлголтуудыг анх 10 настадаа яг тэр Азербайджан их мастрын удирдлагаар сурсан байгаа юм. За сурахтаа ямар гараан дээр үнслэж одоо сурсан бэ гэхээр харас манер каракон тийм кара болоод кан гэдэг хоёр үний зохиосон каракон хамгаалт одоо гэж байгаа. Энэ каракон хамгаалтыг ерөнхийдөө бол хар талаас нь тоглоод явж байсан. За ингэж ерөнхийдөө анх байрлалын ойлголтыг бол мэдэж сурч явсан бол түүхтэй байдаг. Ингээд 17 насндаа шатрын одоо үндсэн 7 цолын хамгийн өндөр цол буюу Grand Master их мастер гэдэг цолонд бол амжилттайгаар хүрсэн. Тэгээд тухайн цаг үедээ хамгийн залуу тэ дэлхийн аварга болж ирсэн. 1985 онд 22 настай байхдаа дэлхийн аварга гэдэг алдарт цолыг 12 дахь дэлхийн аварга Анатоли Карпов мөн адил Орсын хүн байгаа. Анатоли Карповтай халт тоглолт хийсэн. За тэрхүү халт тоглолтын дээр 13 11-ийн хар нийт 24 тоглосноос 13 11-ийн харьцаатай илүү гарч
Анатоли Карпов-ын 10 жилийн ноёллыг бол зогсоосон байдаг юм аа. За Анатоли Карпов-ын хувьд бол хинээс Каспаровс 12-3 бах тий ийм хүн байна. Тэгэхээр чинь 14-5 юм уу тийм байна. 1985-аас 1995 оны хооронд тий. За байж. 1975-аас 1985 оны хооронд 10 жилийн хугацаанд Анатоли Карпов бол дэлхийн аварга болсон. Дэлхийн аварга болохдоо мөн өмнөх дэлхийн аварга тий. 11-р дэлхийн аварга Бобби Фишерийг хожсон юм а. Бобби Фишер бол 1972-оос 1975 оны хооронд бол дэлхийн аварга дээр сууж исэн. Ингээд 75 оноос 85 онд Анатоли Карпов болоод 85 оноос 2005 оны хооронд тий Гарри Каспаров 13-р дэлхийн аваргыг 20-д жил ноёлж эзэлсэн юм а. За тэгвэл Гарри Каспаров ингээл амжилтуудыг яриад одоо товч амьдралын түүхэн тийм байна. За ер нь бол онцлог нэг зүйл юу вэ гэхээр 11-дээ байна уу 9-дөө байна уу одоо эцэг нь нас орсон тий. За яагаад нас барсан бэ гэхээр тухайн үед нөгөө 1950 оны үе 1950-60 оны үеүүдэд тий еврейчүүдийг олон нийтээр гадуурхах одоо тухайн үеийн тийм улс төрийн үйл ажиллагаанууд бол их явж ирсэн. А тий энэ одоо явж байгаа лайв мөн байна комментэнд хариулга. Тэгээд еврейчүүдийг маш их тэгж одоо гадуурхдаг байсан. Яг одоо нөгөө өнгөд арьстан хар арьстангуудыг ялгарлан гадуурхахтай адилхан тиймэрхүү процесс явагдчихсэн. За түүнээс улбаалж аав нь ерөөхдөө бол одоо нас орсон. Гэхдээ нөгөө талаар бас цусны хорт автар туссан гэж яригддаг баха. Ингээ айл жоохон байхдаа одоо өнчин болж одоо хагас өнчин болж хоцорсон байна. За тэгээд бас л хэцүү амьдрал зовлонго бол туулсан нь бол үүнээс харагдаж өгч байна. За тэгээд нэрнийх нь та бүхэнд бол товч ярихад бол Гарри Кимович Вайнштейн гэдэг нэртэй байсан. Тэгээд сүлд нэрийг сольсон. За ээжийнх нь бол ээжийнх нь тала ил баримтлаад Каспаров болгосон байхгүй. Каспарова гэдэг байсан. Ээжийн талын. За тэгээд яагаад сольсон байна бол тухайн үед нөгөө түрүү хийсэнтэй адилхан еврейчүүдийг гадуурхах үзэлтэй тий. За түүнээс улбаалж өөрийг нь хамгаалах гэж нэрийг нь сольсон байгаа. Ингээд Гарри Кимович Каспаров болсны дараагаар одоо тийм халдлага янз янзын одоо тухайн үеийн нийгмийн тий муу муухай зүйлүүдээс бол холдуулж чадсан. Тэр үднээс нэрийг солиод түүнээс хойш Гарри Каспаров гэж болоо. Одоо алдарчсан байгаа шүү дээ. За тийм одоо товч түүхгүй түүхтэй байна. Түүнээс бол аав нь бол еврей иргэн аврагаа дагуул Вайнштейн гэж бол явах байсан байна. За нэр талд бол юм байна. За тэгвэл одоо би нөгөө талдаа нэг зүйлийг ярихаас өмнө энэ хүний би тоглолтын стилийг ярмаар байгаа байхгүй. Дэлхийн аваргуудын амжилт тэдэн оноос тэдэн он дэлхийн аварга байх нь мэдээж бидний мэдлэгийг нэмэхэр чухал зүйл. Гэхдээ энэ хүн ямар стилийн тоглолттой байсан юм? Ямар зан характертай хүн байсан юм? Ихэнх тоглолтууд нь ямархуу төрлийн тоглолтууд явагдсан гэдэг нь хамгийн чухал бид бүхний суралцах ёстой зүйл шүү дээ, тийм үү? За энийг би жоохон байж байгаад бол яарна. За энийг ярихаас өмнө 1985 он дэлхийн аварга авахдаа 13-11 харьцаатай авсан энэ талаар ярьж байна. За харин 1990 онд Анатоли Карпов дахиад одоо кандидатс тэмцээнд ялж гарч ирээд тэтгэмийн төлөө дэлхийн аваргын тэтгэмийн төлөө дахин булаалцлахын төлөө Гарри Каспаровтой бол тоглолтыг бол хийж өгсөн байна. Энэ 1990 оны тэ тоглолт болж өгч байгаа юм. Тэгээ би яг энэ доор бол бичиж өгсөн байна. 1990 онд 12-р дэлхийн аварга Анатоли Карпов дэлхийн аваргын төлөө халц тоглолт одоо Анатоли Карповтой дэлхийн аваргын төлөө халц тоглолт хийсэн. Ингээ нийтдээ энэ хүн халц тоглолтод бол мэдээж Гарри Каспаров бол 12.5 11.5-ын харьцаатайгаар одоо ялж тэргүүлж дэлхийн аваргынхаа нэрийг хадгалж үлдсэн байгаа. А харин энэ дунд 2 дугаар өргөн дээр их домогт болсон, алдарт болсон өргө байна. Тэр өргийг би та бүхэндээ тайлбарлаад жоохон өргөө үдчих хэдүүлээ. Жоохон явж байгаад би тоглолтын стил тэр талаас нь гоё ярьж өгье заа юу. За окей. Эхлэе. Өнөөдөр ч яагаад хичнээн бас жоохон удаж эхэлсэн ч гэсэн ирчтэй явж штт те. Манайхнаас өөр Гарри Каспаровтой холбоотой асуух асуултууд юу байна? Тэрийг бас комент хэсэг дээр бичиж байгаарай. Би өргөө тайлбарлаад явж гээ. За. Гарри цаанаас за хараас Анатоли Карпов тоглож байна. E4 E5 Морэ форм морси зурга. За тэмээ B5. Тэмээ B C4 бол бид бүхний мэддэгэр
одоо Итали гараа, харин Тимэ Бита бол Испан гараа гэж яригддаг. Ингээд за анх Испан гараа ерөнхийдөө бол үсгтээ санаа нь хардаа энд идээд Мориетау идэж байгаа мэт үссэн. Гэхдээ ингэж идэж болохгүй. Дараа нь буцаад Бирс Д4 тавьж өгөөд морь болоод хүрүү цохилт өгөөд бид бүхэн бол буцаа хүүгээ алдчихна. Гэхдээ яах вэ? Ер нь бол ингэж үссэн. За тэгээд тухайн үед бол яаж их тоглогддог байсан бэ гэхээр одоо энэс үүнээс өмнө тухайн үед гэдэг нь би Стеницийн үеийг ярьж байна те. Испан гараа үссэн. Д6 гэж бол явдаг. За энийг бол Стениц дефенс гэж нэрлэдэг. Стеницийн хамгаалалт те. За ингээд цагаан тал D4 гэж чашаа үржилээд явдаг. Нилээн бас том онол байна. За нөгөө талаар Мор F6 гэдэг одоо Берлин дефенс гэж яригддаг. Берлиний хамгаалалт те. За товч та бүхэндээ одоо үзүүлэхэд Мор F6-аас сэлгээ. За энэ чи юу вэ? Мор E4. Мор E4 D4 Мор D6 Тэмэ C5 C6 DC. За DE эдлээ. Мор F5 Бирс D8 ноён D8. За ингээд Берлиний хамгаалалт бол чашаа үргэлжилдэг. Ингээд хар тал хоёр тэмээтэй бид нэр маш хурдтай довтлогоо нэвтрэх байгаа мэт боловч нэвтрэхэд их хэцүү нөхцөл байдал цагаан талд үүсдэг. Яагаад гэхээр энийг Берлиний хамтаа их зөөрлж өгдөг хартлаас нь. Нягт хамгаалалт бол зөндөө байж өгдөг. За ингээд Берлин дефенс бол ингээд чашаа үргэлжилнэ. За гítэл тухайн үед бол одоо 1000 Стеницэг дэлхийн аварга болохоос өмнөдөө би өчигдрийн хичээлээр та бүхэнд ярьсан шүү дээ. Паул Морфи гэж алдарт Америкийн одоо Prodigy гэж яригддаг те гоц авьяастан хүүхэд байхдаа л шуугуулж эхэлж исэн тамирчин бол А6. За энийг бол одоо Морфи дефенс гэж яригддаг. Тэгээд энэ нь чааштай Испан гарааны үндсэн хувилбар болж хөгжсөн. За ингээд Тимэ А4. Тимэ С6 иддэг хувилбар байгаа юу? Байгаа. За Тимэ А4. Мор F6. За үндсэн өргөн дээр бол Мор F6 мөн явсан. Ингээд сэлгээ. За лайв гацалт хэр байна? Манайхан дайггүй явж гин үү? Хуваараа хичээл заадаггүй. Мастер класс нь байгаа гинэ. За тийм Каспарын мастер класс нь манай хин давны махт байгаа гэсэн шүү дээ, тэ? Болж байна. Тэгээд тэрийгээ бас сайн үзээрэй. Комментэнд хариулъя. Хуваараа хичээл заадаг Стеницс Монголын шатрын академи гэдээ яг энэ доор би бичиж өгсөн байна. Пейж хуудас руу ороорой. Насан туршид хүүхэд мэрэгжлийн ганцаарчлсан бүх төрлөөр бол заана. Тэгээд мэдээлэл аваараа тэндээс. За дундуур нь хальт өөрийнхөө академик рекламт чи. За сэлгээ хийсэн. Мор Е4. За Мор Е4 идэхгүй. За идэх юм бол Д4 гээд хэрвээ дахиад идэх юм бол урдаасаа дараад маш эвгүй одоо бод алдах ч гэдэг юм уу нөхцөл байдалд бол үүсдэг. За ингээд Тэмэ Е7 тэрэг Е1 хүүгээ хамгааллаа. Б5 Тэмэ Б3 Д6 С3. За ингээд энийг харсан ч нэг л тийм италтай ижлэхэн нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. Төвийн төлөө төвийн задрага хийх гэж байна. Тэгэхээр энэ хүү гараа одоо хүртэл модны болоод маш их тоглогддог заяо. Маш их тоглогддог. Бараг л хамгийн ихэнч хаашаа ер нь маш их тоглогддог. Ийм гараа байна. Тэгээд Италитай адилхан Испани цагаан уулын тэмээ бол бас л одоо шуугуулдаг тэмээ. Маш их товтлогоныг бол үзүүлдэг ийм одоо тэмээ байна. Тэгэхээр бид нар аль болох энэ тэмээг солихгүй байх хэрэгтэй гэдгийг бол эндээс ингээ ойлгочих жоо юм. За тэгээд яагаад орчин үед маш их тоглогддог вэ гэхээр нөгөө нэг төвийн төлөө нөгөө боднууд гарах тэгээд ноён аюулгүй болох нөхцөл байдлыг хамгийн түрүүнд автсан энэ үүднээсээ маш их тоглогддог юм аа. За би нөгөө талаас нь яагаад маш их тоглогддог тун удахгүй тайлбарлая. Сэлгээ H3. За яагаад H3 нүүж байгаа юм бэ гэхээр D4 нүгээд EDD CD эдсний дараа тэмээ J4 тавиад энд эдсний дараа D4 сулрах гад ач юм шиг. А гэхдээ энэ бол ямар ч асуудалгүй байрлал байдаг. А тэмээ F3 дэ GF сүүлийн үед бол ингээд асуудалгүй болцсон гэдэг нь бол батлагдаад байгаа. За. За яг уу H3 онлын үндсэн онлын үүдэл. Ингээд тэмээ B7. За. Тэмээ B7-оос өмнө бол их олон хувилбар хар талд бол эндээс үргэлжилдэг. Чааш чааш та. За мор A5, тэмээ C2, C5 гэдээ явах юм бол одоо чигорны одоо вариант гэж бол яригддаг тий. За тэгээд хэрвээ эндээс мор B8, мор D7
C5 мор B6 гэдэг төлөвлөгөө хэрэгжүүлэх юм бол энийг одоо Very variant гэж бол яригддаг байгаа. За харин тэмээ B7 ч за үзүүлээ үз. За ямар ч байсан тэмээ B7 гэсэн хувилбар байгаа. За санаа нь бол яг ч байгаа юм гэхээр D4 нүхийг хүлээж агаад EDED CDED мор A5 ч гэдэг юм уу тэгээ C5 гэдээ явах гээд байгаа юм. За ерөнхийдөө нэг иймэрхүү санаа. За тэгээд нэршил бол ч яах вэ те нэг хамаагүй тийм үү? Хамгийн гол нь төлөвлөгөө нь бол ийм байна. Ингээд D4. Тэрэг E8. Тэрэг E8. Мөр D2. За цагаан тал бол Испан гараан дээр бол ер нь ихэвчлэн мөр D2, мөр F1, мөр G3 гэдэг буудлууд дээр ирсний дараагаар мөр EF5 гэдэг буудлаар дамжиж тоглоомыг өрнүүлэх одоо ерөнхий хандлага байдаг. За энэ бол Испани бас нэг онцлог. За тэмээ F8 A4. За ер нь би энэ нүдэл дээр тулгуурлаад хоёр зүйлийг тайлбарлая. Яагаад Испани их тоглогддог вэ? Яагаад шатар сурж байгаа хүнд Итали Испаниг их тоглоулах хэрэгтэй вэ? Яагаад Гарри Каспаров? За тэгээ 3 дугаарт ярих хэвээр зүйл Гарри Каспаровын тоглолтын стил ямар вэ гэдэг талаар одоо яг энэ A4 нүдэл дээр зогсолт авж байгаа та бүхэнд нэг жоохон яриад өгье. За оо хүмүүс хөрхөн нэмэгдэд ороод ирсэн юм шүү дээ. Болж байна, гоё байна. Комент өчээрэй, асуулт асуугаарай. Шатртай холбоотой бүх асуултанд хариулахд бэлэн. За. За юу яа юм? Яагаад Испан гараа их тоглогддог вэ? Яагаад шатар сурж байгаа хүн Испан гарааг цагаанаас нь ч тэр хараас нь ч тэр тоглох хэрэгтэй вэ гэдгийг би нэгт ярив. Яагаад ихэр энэ байрлалын тоглолтын мэдлэгч өгдөг, хурц тоглолтын мэдлэгч өгдөг. За юу вэ гэхээр одоо ингээд та бүхэн ажиллаж байгаа бох. Шууд дайраад эхлэхгүй бодыг хөгжүүлэх, тэргийг хөгжүүлэх, за хөнгөн боднуудаа хөгжүүлэх, төвийн төлөө хоёул хоёулаа тэмцэх. За тэгээд цагаан тал мөн адилхан бодыг хөгжүүлэх, төвийн төлөө тэмцэх. За тэгээд дээрэс нь цагаан талны хамгийн гоё нь бисний жигүүрээр цохилт үзүүлж, давхар ноёны жигүүрээр тоглолдог. Хоёр жигүүртэй зэрэг тоглолдог. Дахиад нэг зүйлийг хэлэхэд төвдөө бас тоглолтыг үүсгэдэг. Тэгэхээр шатрын хүлгийг тэр чигээр нь бүрэн ашиглаж тоглодог болохоор Испан гарааг бид нэр тоглосноороо бодны хөгжил за түрүүний ярьсан бүх зүйлүүд чинь өөрөө стратеги гэдэг ойлголтыг бид нарт маш гоё суулгаж өгдөг. Бодны мань авир те ба. Хар талаас нь болохоор ноёны зүгээр мэдэрч хамгаалалт хийх. Тэгснээ бирсний зүгээр илүүрхэж тоглолтыг явуулах гих мэтчлэн те хамгаалангаа бирсний зүгээр тогтлох, тоглох, довтлох ч гэдэг юм уу. Тэгснээ дахиад өөрийнхөө жижигхэн бас орон зай жоохон дутуу байгаа ч гэсэн эндээ хэрхэн боднуудыг зөв маневрлж тоглох уу гэх мэт иймэрхүү олон арга барилд сургадаг. Тэгэхээр ихний шалтгаан нь бол ийм байна. Биднэрт стратегийн байрлалын одоо ойлголтыг маш их өгдөг. Ерөнхийдөө positional play одоо маш их явдаг гэсэн үг ээ. За нөгөө талаа байрлал ингээл маш олон боднуудаа хоёр талаас бэлдэж явж байгаа дараа нь маш хүчтэй цохилт маш хүчтэй задаргаа одоо чамаас гарах тооцоолол нарийн нэг зүйлүүд бол Испан гараа дээр бол явдаг тэр үднээсээ тактикийн шин чанарыг бол биднэрт бол маа гэд маш гоё өгдөг юм байна. А энэ үндсэндээ Испан гарааг бол маш олон тоглолдог. Би бол Испан гарааг бүрсдэг маш их тоглож байсан. Бүр ингээл тоглоодсон тоглоулсан эндээс миний байрлалын ойлголтын одоо шин чанар бол тодорхой хэмжээнд бол суусан. Хараасан ч тоглолдог байсан, цагаанаас ч тоглолдог байлаа. Тэгэхээр та бүхэнд бол би Испан гарааг бол Итали гараатай зэрэг санал болгож байна. Итали гараа, Испан гарааг алиг нь ч та нар тоглосон маш гоё мэдлэгийг бол авч чадна. Хараасан ч тэр, цагаанаас ч тэр. Тэгээд дээрэс нь за одоо ингээд нурших гээд байна тийм байна. За ингээд дараагийн сэдв би юу ярих гэсэн бэ гэхээр Гарри Каспаров ямар төрлийн хүн байсан бэ? За боллоо. Жохон байж байгаа яри. Жохон хүлээлт үүсгэж байгаа яри те. Өргөө өргөжлүүлээ. H6 тэмээсээ 2. За H6 яах гэж нүсэн бэ гэхээр G6 тэмээж идэлөө гэж маневрлж гаргах. Тэгээд H6 гүйгээр G6 тэмээж идэлөө гэдээ явах юм бол хар буудлууд сулрах шинжтэй болоод ирдэг байгаа шүү манайхаа. Тэр үүднээсээ хар буудлаа сулруулах гонд бол H6 нүдлийг бол хар хийж өгж байгаа юм. Ингээд тэмээсээ 2. За ягаад тэмээсээ 2 нүхчнэ гэхээр одоо мөр F1 болохгүй байгаа шүү манайхаа. Мөр F1 нүх юм бол идээд E4-ийн хүү сул байна. Энийг ингээ аваад идчихнэ. Тэгэхээр хүүг хамгаалж гин
санаа нь мор F1 мор G3 гэж орж ирэх чинь. За гэтэл яг энэ хүн акшн дээр E D C D гэж идээд мор D4 B4 гэж ороод манай тэмээ рүү темпэлж орж ин тэмээг бид нар морноос солихгүй хоошоо ухурлаа. За тэгээд эндээс C5 гэдэг тоглолт бол орж ирдэг. C5. За D5 гэж зүрх юм бол E5 буудлыг суларсан гэж үзэн. C5 буудал бол сулраад одоо сулраад байха бод морны байшил ирж суух бүрэн боломжтой шин чанарыг агуулдаг. За энэ бол одоо үндсэн тоглолт, үндсэн хувилбар байдаг, төв рүү задардаг. За гэтэл тухайн нөхцөл байдалд Анатоли Карпов бол байрлалыг жоохон өөрчлөхийг хүссэн, тэ 1990 оны 10 сарын 10-ны өдөр байна. За ер нь бол тухайн үеийн дэлхийн аваргын тоглолт сар орчим үргэлжилсэн. 10 сарын 8-наас 11 сарын 7-ны хүртэл бол үргэлжилсэн байгаа. За ингээд BA идсэн байна. За стратеги талаас нь би тайлбарлахад хүнийхээ бид нарт одоо хүний арал гэж үүдэг. Энэ гурав нийлээд нэг арал. Энэ дөрөв холбоотой одоо шалтгааны улмаас ингээд хар тал хоёр аралтай. Цагаан талын хувьд бол наатлын жигүүр нэг арал, бичний жигүүрийн хоёр хүү нийлээд нэг арал боيو. Аль аль тал нь энэ дээр хоёр хоёр аралтай байна. Аа гэтэл хар тал үнийг идэж өгсний дараагаар 1 2 ингээд нэг арал. За шараар тэмдэглэсэн нэг арал, улаанаар тэмдэглэсэн нэг арал. Хар тал 3 аралтай болж өгч байна. За тэгэхэд бол хүүний бүтц бол тодорхой хэмжээний жижиг одоо баг зэрэг муудж ийн гэж үзэж болно. За ерөнхийдөө тайлбар бол ийм байна. Дээрэс нь манай тэрэг одоо сайхан ажиллагаанд гараад ирж байна шүү дээ. А5 яг одоо тэрэг ажилгүй байгаа учраас хурдхан шиг тэргийг татсан. За 3 дугаар игнэгээр ажил хийх боломжтой. Хүн ер нь ингэж боддог хардаа. Тэрэг гингүүтэл заавал одоо ингээл 1 дугаар игнэгээр гараал ингэж шугам авах хэвээр юм шиг боддог байхгүй юу? Үгүй ээ. За энэ бол үгүй биш те. Энэ бол стандарт сайжралт байхгүй юу? Улаанаар тэмдэглэсэн. А гэтэл онцгой сайжрал гэж байдаг тэрэгний спешиал сайжрал. Энэ бол илүү жоохон уран маягтай сайжирдаг. Тэгэхээр ингээд бид нэр тэргийг сайжруулаад сурах юм бол энэ бол бас л академик төвшний ойлголт болоод ирж байгаа юм аа. За, тийм байна аа. За, ер нь бол хүмүүс ороод ирж л байна болж гин. Үргэлжлүүлээ. Тэрэг А6. За, мөн адил хар тал те тэргийг 6 дугаарыг нэгээр гаргаж ирэх, Б-гээр гаргаж ирэх те олон олон C-гээр гаргаж ирэх санааныг бол агуулж нүсэн байна. Тэгэхээр дараагийн бас нэг одоо зүгээр санаа юу гэхээр Бирс А8 гээд их диагоналд E4-ийн хүүн дээр тоглолтыг өрнүүлэхийг үгүйсэхгүй юм их санаанууд байна. За мөр А2. За эндээс эхэлнэ. За би энэ сумнуудыг алга болгочих. Одоо үүштэй хар тал яагаад C5 нүгэгүү вэ гэдэг асуудлыг би та бүхэнд ярьж өгье. Яагаад одоо энэ дээр үүштэй одоо би бол Карпиг бол зүрх сэтгэлээсээ ойлгож байна. Сүртэй. Яа тэгэхэр C5 нүгээ D5 нүсээ дараа тэмээний шугам хаагддаг аахгүй юм чи. Тэмээний шугам хаагддیں۔ За харин энэ дидэд A5 нүгээ тэргийг гаргаж ирж байгаа санаа E4 дээр одоо уяад байна гэж ойлгоно. Уйж байна гэж ойлгоно. Юу гэсэн үг вэ гэхээр энийг морь хамгаалж гин, тэмээ хамгаалж гин, тэрэг хамгаалж гин. Хар талаас болохоор тэрэг довтлж гин, морь довтлж гин, тэмээ довтлж гин. За. Тэгээ би нэг онцлог зүйлийг танарт хэлэхүү. Нэг онцлог зүйлийг. Энэхүү байрлал дээр байна штэ. Цагаан тал ингээд E4-ийн хүнд уягдаад хамгаалаад суугаад ах юм бол энэ тэмээ хизээ ажилд гарах юм бэ гэдэг асуудал яригдаж эхэлнэ. Ардаас нь шууд яригдаж эхэлнэ. Энэ тэмээ хизээ ажилд орох юм. Яах юм гэдэг юм гарч ирж байгаа хэрэг. За тэгээд дээрэс нь бүр илүү ярих юм бол те Бирс А8 гэдэг хүчтэй бас толтолгоо одоо диагонал шугамар E4 дээр дарамтыг учруулах гэдэг. За тэгвэл хүн хилдэг байхгүй өдөс. Оо түүл D5 гэдэг нүч хил та. Түүл D5 гэдэг нүч хил та. Үгүй ээ, үгүй үгүй үгүй. D5 гэдэг нүч юм бол мэдээс C5 E5 гэдэг бодол сулрна. Дээрэс нь бид нар бол яг одоо л амар гоё төвтэй байгаа хгүй юу? Хартай харьцуулахад хараа төвийн бүх буудлыг хяналтандаа авцсан ийм хүчтэй төв байхгүй юу? А харин хадгалж үлдвэл хүчтэй, хадгалж чадахгүй бол сулам. Тэгэхээр ийм хүчтэй төвийг хадгалж үлдэхин төлөө байхаас биш
ингэж солигдохын төлөө бол байхгүй. Тийм бол тэгэхээр C6 нүүсний дараагаар идлээ. За магадгүй тэмээгээр идлээ. Цагааны төв байхгүй болсон чинь нэг л онгорхо шүдтэй юм шиг болоод ирж байгаа хэрэг. Цагаан тал. Тийм бол ингээд E4 дээрээ уяатай хിവэрэл. За ийм асуудал яригдчих эхэлж байгаа. А энийг Каспаров маш гоё шийдсэн. Вау, энэ бол үнхээрийн сургамжит үрэг. Би энэ үргийг 19 оны 6 сарын 2-ноос 7 сарын 10-ны хооронд 40 хоногийн эрчимжүүлсэн сургалт шилдэг 40 хүүхдэд явуулж явах хугацаанд тайлбарлаж ярьж ирсэн. Тэгэхээр энэ оны 100 гэсэн үг багхгүй юу? Маш гоё сургамжит үрэг. Хараарай, үзүүллээ, морь ааш хоёр. Санаа нь яг чаан гэхээр би энэ доор ерөөхдөө бол бичсэн байна. Төвийг бэхлэлд хийх замаар эсрэгтлийн бодын ажиллах хүчийг сулруулах. За. Хар тал маш хүчтэй довтлж исэн. Ягийн хөрөө. Тэ? Бүр бис гарч ирээд довтлохыг ч үсэхгүй байсан. Тэгээ бүр ингэ нэмэгдээ тэ, хөхүүлэн дэмжээд хойноосно. А энийг F3 гэдэг ганцхан нүдлэр бүгдийг зогсоож өгч байгаа байхгүй. Төвийг бэхлэх замаар. Ингээд F3 гээд нүцсэн чинь одоо үзүүлээ. G6 F3. Ингээд F3 гээд нүцсэн чи хараа. Харийн боднуудын үйлчлэх, харийн боднуудын ажиллах байдал нь шууд зүгээр нэг одоо хойноосоо хүүгээр хамгаалттай нэг буудларуул чиглэлтэй байна. Хүчтэй довтлогыг өрнүүлэх боломжгүй байл болчихж байгаа. Аа ингээд төвийг хамгаалчвал одоо цагааны аа морь өстө бүжиглэн шүү. Хаашаа явах юм? Аа ингэж явах юм уу? Яах юм? Тэ? За. Өшөө хаашаа явах юм? Аа за. Энэ буудлаар руу орох юм уу? За, морь хөдөлчих юм бол за тэгвэл тэмээгээ яах юм? Оо. Тэмээгээ сайхан гаргая. Ингээд цагааны боднууд хөгжих үндэс дахиад бүрдэж ийн F3 гэж нүснээр байна. Тэгэхээр хүн бол энийг төсөөлөхгүй л дээ. Ингэж хийхгүй л дээ. Хардаа морийг хоошоо ухрах гэж төсөөлөхгүй. Нэг морь муудчлаа л гэж харна. Хоёр дагаад F3 гэж нүүж өгснөөрөө ноёныг сулрууллаа гэж үзнэ. Бид би ноёноо сулруулчихж байгаа юм биш үү гэж харагдчих байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь ингээд бэрсний хөл хаалаа маалаа тий олон асуудлууд байна. Тэгэхээр эндээс би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр манайхаа харх өнцгөө өөрчилнө. Морь ухралаа гэдэг нь тий шууд муу гэсэн үг биш юм аа. Тэгэхээр ингээд харх өнцгөө өөрчлөх хэрэгтэй гэдгийг бол та бүхэндээ бол хэлмээр байна. Тэгэхээр Каспаров ямар өндөр байрлалын ойлголттой, ямар өндөр энэ за ер нь байрлалын ойлголт л гэж ярина л да. Одоо тэгээд тэрэн дээрээ тулгуурлаж шийдвэр гаргаж байна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр ер нь байрлалын ойлголт гэдэг чинь юу шүү дээ. Байгууллагаас ч юм уу ингээд ярих юм бол нөхцөл байдлыг тэр жигээр нь ойлгох чинь гэсэн үг байхгүй юу? Гадаадын макро өвчин зүйл, микро өвчин зүйл тэгээд гадаад дотоод дотор байгаа тэр жижиг одоо энэ хүүний бүтц бол би капитал гэж ярьдаг шүү дээ. Хүний капитал, тоног төхөөрөмжийн капитал, тухайн байгууллага. Энэ бүх дижитал жижиг зүйлүүдийг том үрээгээр нь дээрээс нь харчаад одоо тухайн компани захирал гэдэг юм уу? Одоо үсгэн байгуулагч гэдэг юм уу? Дээрээс нь харчаад хаа ноо байна гэдгийг маш сайн ойлгож байна гэсэн үг байхгүй юу? Дээрээс нь манай ноо, манай сул тал одоо би одоо зах зээл дээр бүтээгдэхүүнээ гаргаад явход өөр компаниудтай харьцуулахад бид нар юугаар дутагдталтай байна? Эсрэг тал одоо юуг хамгийн сайн хийгээд байна? Эсрэгтлийн бүтээгдэхүүн компаниудын бүтээгдэхүүн ямар юун дээр илүү сайн төвлөрөөд байна? А энийг нь бол ойлгочих юм гэсэн үг байхгүй юу? А тэр нь болохоор за амар сүртэй. Энэ одоо улаанаар тэмдэглэсэн энэ боднууд нь болохоор эсрэгтлийн тэр компани байхгүй юу? Хамгийн сайн хийгээд байгаа зүйл нь юу вэ? А түүнийх нь эсрэг бид нар жижигхэн чагт нэг санаа ашиглах юм бол яаж тэрийг нцаагаад бидний бүтээгдэхүүн улам сайжрах боломжтой байна? Оо, иймэрхүү том удирдлагын асуудал яригдчих гэж байгаа байхгүй юу? Ситуацыг тэр чигээр нь ойлгох гэдэг нь энэ бол яалтчгүй л одоо өндөр мэдлэгтэй тим хүний л хийж чадах зүйл байхгүй юу? Тухайн байгууллага мэдэрч байгаа. Оо, иймэрхүү хүчин зүйлүүд бол цаанаа яригдж байгаа гэхээр Каспаров бол маш өндөр хэмжээний байрлалын ойлголттой хүн байна аа. Боёо, энийг одоо за окей, ер нь бол нэмэлт тайлбар бол илүүц байх те, ингээд нурших гээд байна. За тийм байна. Болж гинөө манайхаа. Орж гинөө. Хичээл дээр нэг комент үлдээдэ манайхаа. Ер нь болж гинөө, болж гин, гоё болж гинөө, гоё болж ирж гинөө. За, комент үлдээчээрэ. Би өргөжлүүлж. Өнөөдөр л аяч хэвчээ. Үнэн чөлөөтэй явж гинэ. За, зүгүүр шттэ, хажуугаар нэг гоё гоё юм яриад.
намайг бүр гоё юм ярь гэсэн шүү дээ. Ингээ бүр хамаагүй нуршсан ч хамаагүй яриад ээ гэсэн шүү дээ. Тэгээ би ярьж гинэ аа гэж. J6. За ингээд F3 харда. Энэ бол супер. Берст D7. За хар тал бол бодоо сайжруулж гин. Тэ? Морс C4. Берс B5. Тэрг C3. Вау. Тэргний онцгой сайжрал орж ирж байна. Тэмээс C8. Одоо нөгөө нэг хардаа. Оо, ямар гоё юм бэ. Одоо нөгөө нэг F3 нүгээд ингээд хойноос нь хамгаалаад тавьсан чинь тэмээ хамгаалтгүй болчих жоох байхгүй юу? Тэгвгүй тэмээ товтлохонгүй болчих жоох байхгүй юу? Тэгсэн чинь энийг яалтчгүй 12 дахь дэлхийн аварга, яалтчгүй 10 жил дэлхийн ойлсон хүн. Тэмээ энд ажилгүй болчлоо гэдгийг шууд мэдээд наашаа ажилд гаргаж ирэх чинь. Магадгүй морь гарч ирэх юм бол наашаага атак өгөх чинь. За ингэж байдлыг мэдрээд тэмээг хоош нь Анатоли Карпо ухарсан байх шүү. За тэмээс C1 хартал тэмээг ажиллагаанд гаргалаа. За үнэхээр гоё байна гэж баярлалаа. За одоо ингээд гоё байна. Стоп баярлалаа. Йонг гэл орж ийн гэж байна. За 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 болж ийн. Үргэлжлүүлээ. Тэмээ яг 3. Ноён гаштлоо. Берс C1. За. Берс C1 нүдл бол бас л гоё нүдл байна. Яагаад тэгэхээр C шугам довтлооныг өргнүүлэхээс гадна диагонал шугамд бол довтлооныг бол өргнүүлж орж ирж байна. Тэ? Гайхалтай. Гоё нүдл байна. За. Ингээс C6. Йох. Одоо маш хэцүү байрал. Одоо ингээд би та бүхэн тайлбарлаад явж байгаа болохоор хайрцангуй гайгүй энэ байрлын ойлголтыг ингээд авцсан байгаа. Гэхдээ шууд ингээд бид нар ингээд өөр юм хийж явж байгаад одоо энэ хоёрын хүний үргийг ингээ харах юм бол та ингээд нүдэн анжигаад жоохон анжигаад ингээ байрлалыг хардаа. Ингээ харангууд ч өстой анхнаас нь үзээгүй хүн. Тэгээ бас дээрэс нь ингээд яг тайлбарлуулаг бол энэ байрлалыг ингээ харахаар юу болоод байгаа юм бэ гэд гимээр байрлал байгаа байхгүй юу? Энэ амар замбраагүй мэт харагдаж байгаа байхгүй юу? За энд нэг тэмээ явж гин, энд нэг морь явж гин, тэгснэ тэрэг энд явж гин. А морь наашаага хүчтэй ороод ирцэн байна. Тэгээд энд нэг тэмээ амар замбраагүй мэт харагдаж байгаа. Тэ? Тэгэхэр юу гэсэн үг вэ гэхээр спам дараа явж ягаад хүний ийм эвгүй динамик позишнл тэ стратег тактик хоёулаа агууламжтай ийм ойлгоход адарматай ийм байрлал руу оруулдаг байхгүй юу? Тийм болохоор спан гарааг тоглол гэж бол захиад байгаа. Одоо та бүхэн ойлгож байгаа. Аль аль нь бодны хөгжүүлэлтийг эндээс хийж байгаа шүү манайхаа. Хар тал бол ноёны одоо энэ буудлуудын сулруулахгүй одоо гэж хүүг байрлуулсан. Тэмээ D6 зургийг хамгаалж гээ. Энд диагонал довтлох боломжтой. Ноёныг бэхжүүлж гээ. Тэрэг E шугамд байна, тэ? Тэмээг ажиллагаанд гаргаж ирлээ. Энэ B4 мор бол үнэмлэхгүй сайн мор байна. Тэгээд бир сардаа 5 дугаар игнэг эзэлсэн, бишний чүгүүрт хүчтэй ороод ирцэн. За тэгээд одоо нөгөө тэрэг удахгүй ажиллагаанд орох бас боломжтой. Ингээд энэ бол муу байрлал биш хар талын хувьд. Тоглолттой адилхан одоо үйлчлэх, үзүүлэх одоо зүйл сайтай ийм байрлал байгаа шүү манайхаа. Энийг ойлгох хэрэгтэй. За нөгөө талаар цагааны хувьд бол баг зэрэг давуу талтай төвтэй. Ноёны чүгүүрт товтлох тэмээтэй. Энд бас хөөрхөн атцаа хамгаалчихад байгаа шүү. Морны нүүдлийг хинчаад байгаа юм. Тэмээ морны эсрэг хоёр буудлын зайтай байрлаж байгаа гэдэг нь энэ байна. За тэгээд C шугамар довтлоготой, E шугамар тэрэг одоо довтлож байна. C дөрвөн дээр морь довтлоход орж ирж байна. Магадгүй нөгөө морь довтлоход орж ирнэ. E-ийн тэмээ довтлож байна. Бирсний зүгүүртэй хяналтаа тавьж байна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна ихээр галзуу байрлал байгаа байхгүй энэ байрлал бүр. Одоо тоглоход их хэцүү байрлал гэсэн үг нөгөө талаар. Энийг ойлгоход те. Тэгэхээр энийг мэдэрч тоглохын тулд. За, тийм байна. Тэгэхээр Испан бол биднийг ийм байрлалд бол үнэхээр яалтчгүй оруулж өгдөг шүү манайхаа. Тэгэхээр Испаныг тоглоорой гэж дахин давтчих одоо хэлмээр байна. За, ингээд дараагийн зүйл рүү шилжихээс илүү одоо шилжихээс өмнө би нэг зүйлийг тайлбарлая. Маш гоё байрлал явцсан, боднууд гаргацсан, бэлтгэл ажлуудыг цагаан тал бол тодорхой хэмжээнд хангацсан. Одоо эндээс шийдвэр гаргалт орж ирж байгаа байхгүй. Шийдвэр гаргалт гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр Е5 хэмүү яах юм, тэ?
За боли. Дэтав гэх юм уу яах юм? За боли. Морж дээд рүү гарах юм уу яах юм? Тэ? За одоо тэгээд юу гэмээр юм? Одоо мор аагуруу гэж бэрсрүүн хатгаж байгаа цэ шугамыг нээгээд цэ шугамаар довтлох юм уу яах юм? Гэт ингээд хар цагаан талд бол маш олон сонголтууд орж ирж байгаа юм. Тэгэхээр энэ дээр шийдвэр гаргалтанд хүрнэ гэсэн үг. Тэгэхээр шийдвэр гаргалтыг хийхэд хамгийн чухал биднэрт одоо хэрэгтэй байх чадвар бол тактикийн чадвар, тооцоолох чадвар, 10 нүдлийн цаатлыг харах чадвар, 5 нүдлийн цаатлыг харах чадвар, буюу том хүрээгээрээ тактик чадвар хэрэгтэй байгаа юм аа. Тархиныхын хувьд ярих юм бол зүүн тарих маань одоо хэрэг болно. Аха. Баруун тарих ч хэрэг болно л доо. Бүтэл сэтгэлээд. Гэхдээ зүүн тарих нь илүү нарийн гаргалгаа, тооцооллыг илүү их хийдэг тарих байхгүй юу? А баруун тарих нь болохоор илүү бүтэлч байх үднээс ханддаг тарих тийм үү? За. Тэгэхээр одоо IQ чадвар маань бол хэрэгтэй байх нь вэ? Каспаровыг дэлхийн нийтээр IQ өндөр хүн гэж бол ярьдаг. Дээрэс нь үүнээс улбалаад биш шууд Каспаровын стилийг яриа. Та нар одоо энэ дээр ингээ хар хүлэгний хажууд ингээ Каспаровыг хардаа. Ингээ харцруу нь хардаа. Ингээ харцруу нь хардаа. За хүмсэг ихтэй болооч тэр юм уу ингээ амар ширүүн харагдаж байгаа биз. Ингээ харангууд та нарт тийм агрессив санагдаж байна уу? Агрессив төрлийн байгаа байхгүй. Тэгэхээр эндээс улбалаад шууд тоглолтын стил орж ирдэг. Яаж Касп одоо ийм байна. 1850 онд Стенниц ингээ 1866-аас 96 Стенниц ингээ 30 жил те дэлхийг ноёллоо. Дараа нь айлынх нь те 27 жил дэлхийг ноёллоо. За юу гэж хэлэх гээд 1900 оны өмнөх үе 1800 оны үед 20 жил ингээл 30 жил дэлхийг ноёлно гэдэг бол ийм энгийн ойлголт байсан байгаа байхгүй. Дараа нь ингээд Ботвиник те бас л 30 орчим жил ноёлсон. Би хичээлээр ярьсан шүү дээ. Гэтэл 2000 оны үед дэлхийг 20 жил ноёлно гэдэг бол гайхамшиг байхгүй юу? Яагаад ноёлсон бэ гэхээр Каспаров маш өндөр хэмжээний тооцоолн бодох чадвартай хүн байсан. Тэгэхээр үүнээс улбалаад одоо би маш их тооцоолол орж ирэх гээд байгаа болохоор би энийг яриад байгаа юм л та. Зүгээр олон хүмүүс хэлдэг. 1800 оны үед ярих юм бол Каспаров бол Паул Морфи. За жоохон ухраагаад 1900 оны дунд үе ярих юм бол Каспаров бол Михаил Тайл. Тайл 1 жил хогоо. Тайл 2 жил дэлхийн аварга байсан. 2 жил дэлхийн аварга байхдаа ерөөсөө мэ бэрсийг очоо шийддэг. Мэ тэргийг шийддэг. Тэгсэн мөртлөө тэр нь үнслэлтэй байдаг. Тэгэхээр энэ бол маш их тооцоолол хана агуулдаг гэсэн үг байхгүй юу? 10 20 нүдлийн цаатлыг хардаг. За тэгээд дээрэс нь өөр хүнтэй жишх юм бол Боби Фишертэй жишдэг. Маш ийм хурц төрлийн агрессив төрлийн шинч чанар нь ингээд бүр дотроосоо ингэж гарч ирдэг. Нүүдэл болгонд нь ингэж харагддаг, тэ? Ийм төрлийн хүн байна. За би бол зүгээр Каспорийн нүүж байгаа байдал ингээд хөдөлж байгаа те нүүдлээ хийж байгаа байдал мэдэл бичлгүүдийг харахад Монголын хинтээ төстөө вэ гэхэд яг нь Монголд бол агрессив төрлийн шин чанартай тоглолттой зөндөө хүмүүс байгаа. А гэхдээ одоо хамгийн ихний их мастер гэдэг цолонд хамгийн анх хүрсэн дээр одоо хак шак аль нь төрүүлж хүрснээ би мэдэхгүй байна. Шарав дорж Хатан Баатар гэдэг. Тэгэхээр Хатан Баатар одоо ах харагдаад байгаа байхгүй. Хатны ах ингээл тэмцэн дээр ингээл нүүш За би одоо нэг гоё юм ярих гэж байна. Хатны ах ингээл нүүгэл лэж байгаа л ингээл амар бодно те. Бүр ингээл ингэж бодож сууж байгаа л тап гээл цагаа тап гээл дарддаг байхгүй. Юу болчих вэ гэж байгаа юм шиг л те. Тэгэхээр ингээд тэр хүн ингээд цаанаасаа юм агрессив. Тэгэл дээрэс нь дахиад нэг гоё жишээ ярихад ингээл бодож сууж байгаа л амар муухан хардаг заяа. Одоо ингээд би шилээ авч бодод ингэж сууж байгаа л би яг хажууд нь зогсож байгаа шүү дээ. Надруу шүү дээ би энэ тохиолдолд зөндөө таарчсан. Яг ингээд хамгийн сүүлд чинь саяхан Монголын шатрын холбооны төв клуб гэж байдаг. Тэн дээр ингээд билис тоглолтууд болж байгаа. Тэгээ билис тоглолт хийгээд яг ийм эвгүй тооцоололттой нарийн гаргалгаатай нүүдэл хийхээр муухан хардаг. Яг ингээд байж байгаа л гээл ингээд шаарчаал тап гээл нүүд байх. Тэгэл ер нь бол хатна ахтай их төстэй харагддаг юм аа. За тэгээ та нарт ингээд зөвөр сонирхуулаад ярихад нөгөө талаар жоохын залуужуулаад нааш явах юм бол Гомс өрөнгийн Мөнх гал гэдэг энэ онд их мастер болсон 33 орчим настай одоо залуу байгаа. За тэр залуутай Мөнх гал ахтай бас их ижилхэн одоо шин чанар зүгээр ингээ хүнийхэн өнцгөөс ингээ харахад харагддаг. Яг хөө мэдээж тактик төрлийн зөндөө сайн хүмүүс Монголд байгаа. Тэгэхээр
Зүгээр яг Гарри Каспаровыг тэр хоёртөө илүү жоох, энэ бол зөвхөн миний бодол, илүү жоох төстэй юм уу да гэж бол харагддаг байхгүй юу. Шууд хурц дайраад агрессив, тэгсэн мөртлөө байрлалын ойлголтод байдаг, одоо зан чанарын хувьд ч гэсэн тийм байдаг аа. За тийм байна. Тэгээд иймэрхүү зүйл бол байна шүү, тий. За сонирхолтой байна шүү гэж юм. Окей, гоё байна. Коммент бас бичиж явж гэн. Хүмүүс бас хоцроод эхэлсэн ч гэсэн айгүй их бас хүлээлттэй сууж байгаад үзэж байгаа юм байна, тий. Ингээд Паул Морфи, Михаил Тайл, Бобби Фишер мэтийн нүүдэл орж ирж байна, тий. Орж ирэх гэж байна. Каспаров маш их сайн тооцоолж байгаад энийг хийсэн. Тэгээ тэрхүү нүүдлийг бол за яг энэ дээр бол арай биш л байна л да. Нэг үргэлж нэг явч. Морж идэрүү гарч байгаа. За юу вэ гэхээр морж идэрүү юм уу, тэмэж идэрүү очиж идэх юм бол бид бүхэн захийнхаа хүүгээр идээд, яагаад захийн хүүгээр идэж ийн гэдгийг тайлбарлахад энд хүүний үйлчлэг, ажиллах ач, одоо ажиллах хүч, тэ үзүүлэх чадвар, эзэмшсэн чадвар нь нэмэгдэнэ гэсэн үг. За захийнхаа хүүгээр ингэж идэнэ. За гэтэл идээгүй H6-ын хүүг хамгаалаад ухарсан. За энэ дээр Гарри Каспаров түс тас түмпэн шанаг болгоод явсан да. Тэгэхээр чи энэ чи юу вэ? 1990 он. Каспаров 63 он. Тэ 63 он. 27 настай мөн? Тийм байна. 27 настай. За Анатолийн Карпов-ын хувьд бараг 40 орчим настай. Ийм үе байна. Тэгэхээр тооцоолол дээр бол илүү залуу байх тусмаа л одоо илүү сайн байх нь бол энэ бол байгалийн хувь шүү дээ, тэ. Тэгэхээр маш гоё одоо тооцоолыг бол хийсэн байна. Аа яг тийм л олмоор байна гинэ. Тийм, ер нь бол би нэг зүйлийг хэлээ. Одоо энэ хийх гэж байгаа мэт тооцооллыг хийж ийм агрессив төрлийн нүүдлүүдийг хийж сурахын тулд бол бодлого бол маш их боддог хүн л ингэж хийж чадна. Одоо жишээлбэл бодлогыг зүгээр ингээл 5-6 мянган 10 мянгаар ингээд дуусгацсан, тэ комбинац төрлийн. Тэгээд тэр чин бодлого их их тус нүүдлүүд нь ахаал явна. 4 нүдлийн тооцоолол, 5 нүдлийн тооцоолол, 6 нүдлийн тооцоолол, 7 нүдлийн тооцоолол. Тэгээ ингээд 7 нүдлийн бодлого ингээд 10, 7 нүдлийн дараах тооцоолтой 10 бодлогын 9-ийг нь зөв хийж гин гэж, 9-ийг нь зөв хийж байгаа хүн бол өргийн ард бол тим төрлийн тооцоолыг хийж чадна л гэсэн үг. За. Окей. Юу нь бол ингээд байгаа. H6 бол хамгаалттай байгаа. Хардаа. Идлээ. Бид бүхэн H6-аар өгөх юм бол бодыг алдаж өгөх гээд байна. За. За нөгөө талаар. А D6-аар довтолж байгаа. Тэмээгээр идлээ, бодыг өгчөөд тэгээ H6-аар өгөх юм бол тэ. Тэгээд идээд нэг л ардаас нэг тийм довтолгоон байхгүй. Хардаа морь D6, тэмээ D6, морь H6, тэмээ H6-ны дараа бид бүхэн зүгээр л хоёр хүнээс бодоо авчиад мэ гэдэг өгчөж байгаа юм. Ийм нөхцөл байдал байна. За, ерөнхийдөө бол иймэрхүү довтлогоонууд энэ шин чанар бол харагдаж байна. За, ингээд ер нь бол болохгүй мэт харагдаж байгаа өнгө царахад. А ин гэхдээ Гарри Каспаров бол ухсан, түнхсэн нэг имийг татаал гаргаад ирсэн. За, татаж гаргаж ирж байгаа тэрийгэ нэгтэлсэн тгээ хийсэн байх нэ. За, үзлээ. Өнөөдрийн хичээлээр айгүй сонирхолтой явж гинэ гоё. Сонирхолтой байна уу манайх яаж вэ? Одоо шууд бодлогоо багшаа гэнэ. За. Татаж явчихлаа, явчихлаа. За, явсан. Тимээ аш 6. Шидсэн шүү. Шидр гаргасан шүү. Тимээ аш 6. Мөр аш 6. Мөр аш 6 эдсийн дараа мөр дэ 6 гээд ац үс юм а тамнэ. Тэ? Тийшээ бүх юма шидэж өгчөөд ац үс. За, ингээд би та бүхэнд энгийн нэг зүйл хэлэх үү. За, зүгээр бэрс цухтлаа идлээ. Цагаан тал энэ дээр юу илүү болсон бэ гэж. Бэрс, тэрэг, тэмээ, мор, мортой тэнцүү. А гэтэл тэрэг морины эсрэг үлдсэн байна. Энэ дээр цагаан тал хоёр хүү илүү болохоос гадна дахиад хүч илүү боллоо гэж ярина. Шууд илүү байрлал үүсэж байна. За, ингээд бодсон. За, ингээд бодсон байхгүй юу? Одоо яг Гарри Каспаров ингээд тооцоолцсон, дотроо тооцоолцсон байсан. Аа, гитэл. За, энэ гитэл нь шүү дээ. Нэг юм орж ирж байгаа юм. Юу вэ гэхээр одоо ингээд хараарай. Мораш 6 идсэн чинь
Пирс Б6 гэдэг айхтар эвгүүнүүд ороод иж байгаа байхгүй юу? Айхтар эвгүүнүүд. Одоо бид нар энэ тэргийг идэхгүй л бол хар тал тэргээ зүхтаад бод илүү үлдлээ. Манайхан бод илүү үлдлээ. За гэтэл энийг очиж идэн штт те. Очиж идэн штт те. Тэгсэн чинь манай хүүг шаг гэж идээд ноён зүхтсэн чинь Пирс Д8 гэд нүц. Тэгсэн чинь энэ мөр гарах гарц болсон. Хартаа. Яашаач гарах гарц байхгүй. Ингээд морийг алдах юм бол за одоо ингээд би сая жоохон чимээгүй суулаа. Та нарыг ингээд жоохон хараг гэж бодлоо. Ингээд морийг алдчих юм бол одоо зүгээр за зүгээр нэг юм нүдлээ. Ингээд морийг алдчих юм бол энэ өөрөө юу үсэж чинь ихэр Берс Берс тэрэг тэрэг тэмэ тэмэ а тэгсэн чинь тэрэгний эсрэг хоёр морь. Онлын хувьд тэрэг хоёр морьтой тэнцдэг гэж ярьдаг ч гэсэн бодит практик дээр хоёр морь бол нэг тэргийг хүчинддэг байхгүй юу? Бүр ингээ хүчээр дарддаг. Хоёулаа нийлж ягаад нэг тэргийг бол байхгүй болгодог байхгүй юу? Тэгээ шууд хожлийн байрлал үүсчлээ гэсэн үг. Харталт. За, ийм нарийн нүүдэл одоо Карпов тооцоолцсон байхгүй юу? Карпов энийг тооцоолцсон болохоор морь ухарж байгаа байхгүй юу? За, энэ дээр биш үү? Гарри Каспаров биш. За, би байсан бол аа өөрийгөө жишээ муу жишээн дээр авчиж заяа. Би Гарри Каспаров биш үсэн бол аа тийш шидэ шидэд ацлаад аа ингээд тэргийг аваад би хүч илүү болох юм байна штэ гэж бодсон. А тэгээ би энийгээ хийсэн бол Карповас зөрөөд надад пак гэд Пирс Б6 гэдэг айхтар хүчтэй нүүдлийг оруулаад ирж байгаа байхгүй юу. Ингээд шалаад ингээд тавь. Тэгээ би тухайн үед бол хэрвээ тооцоолог байсан бол пак гэл дотор цохилт авдаг байхгүй юу. Хүн ер нь ийм штэ. Би эндээс улбаалаад нэг гоё юм ярив. Яагаад шатарчд шатрын хуучин их маструудаас галзуурсан гэдэг домог яриа байдгийн. Яагаад 1933 онд шатрын blindfold нүдээ харах боож огоод үсэг тоогоор нь хилдэг тэмцээнийг одоо 1933 онд зөвлөлт холбоод ус бандж исэн юм. Гэхдээ энэ бол тархины спорт. Одоо pox бол pad цохиулаад хүмсэг сэтэрлээ. Аа, тэгэл хүмсэг сэтэрсэн. Аа, гэтэл энэ бол гаднах нөхцөл байдал. Аа, шатар бол яадаг вэ гэхээр би юм ингээл 5 нүдлийн цаатал 6 нүдлийн цаатлыг айгүй гоё ингээд тооцоолоо байж исэн чинь. Миний хараагүй зүйл орж ирэхэд тархины дотор цохилт авдаг байхгүй. Сэтгэл зүй тархины хувьд баруун тарх зүүн тарх хоёулаа цохилт авдаг. Ингээд цохилт авцсан хүн чинь нөгөө бэртгээс илүүтэй, гар хугарахаас илүүтэй, шарх авахаас илүүтэй тийм менталити өвчин тусах магадлал нь өндөр болж ирж байгаа байхгүй. Тэгээд галзуурах магадлал нь өндөр бол. Тэгэхээр юу вэ гэхээр бид нүн шатар бол нэг талаараа айгүй. Одоо ингээд ярьсан чинь шатар тоглоо болчихгүй дээ. Үгүй ээ. Энд чи бас нилээ гүн орцсон тий. Үн удаан олон жил тоглосон хүмүүст ийм юм тохиолдсон шүү дээ. Өнгөс бид нар тооцоолоод ингээ сайхан бодох юм бол бидний тарих маш гоё хөгжин. Энд чинь бүр ингээ deep ороод 10 хэдэн цаг нэг үргийг тоглоо. Ба тий. Ийм хүмүүс ч үу манахаа. За. Ингээд гítэл энэхэн эсрэг Каспаров шүү дээ. Сүрг маш гоё шийдвэр гаргалтыг олж хийж чадсан. Тэрийг хідүүлээ хамтдаа сонирхъя. Үүгээрээ Каспаров бол үнэхээр гахалтай. Үзье. Тэмээ H6, тэмээ H6, морь H6, морь H6, морь D6, Пирс D B6. Хүчтэй нүүдлээ хийлээ. Шаг гэд морийг барих гээд байна. Шаг. Тэргийг идлээ шаг. Ноён зүхтлээ морь баригдлаа. За. Каспаров зүгээр энэ байрлалыг боддоор үнэлэн дүгнсэн байхгүй юу? Тэрг хоёр морины эсрэг хожигдох ч гэлээ. Муу байдаг ч гэлээ. Ажиллах хүч нь хэр байгаа юм бэ гэдгийг бодсон. Хараарай. Ажиллах хүч нь хэр байгаа юм бэ гэдгийг бодсон. Юу гэж хэлэх гээд нөхөр тактикийн тооцоолол бодсон ч гэсэн давхар стратегийн нөхцөл байдлыг үнэлэн дүгнж тооцоололтойгоо нэгт уялдаатай оруулж ирсэн гэсэн үг. Үзүүлээ. Тэрг D1. Пирс E6, E8, Пирс G5. Тэргний ажиллах хүч маш өндөр байна. Пирсний ажиллах хүч маш өндөр байна. Гэтэл энэ морь юу хийж байгаа юм бэ? Хартаа энэ морь юу хийж байгаа? Энэ морийн ажиллах хүч хаана байна? Энэ морь юу хийж байгаа юм бэ? Аа? Энэ морь юу хийж байгаа? За ингэх гэдэг шүү дээ. Энэ морь юу хийж байгаа гэдэг асуудал. Ингээд бид нар боддоор үнэлэн дүгнэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд
Энэ тэрэг бол хоёр морьтой харьцуулахад амар, за амар ш, маш өндөр ажиллах хүчтэй байгаа байхгүй да. Энийг л байрлалын ойлголтыг, энийг л стратеги тактик хоёрыг хооронд нь нягт уялдаатай авч явах гэж хэлээд байгаа. Вау, гайхалтай байгаа байхгүй юу? Энэ бол ийм шийдвэр гаргалт бол супер байна аа, супер байна, бүр гоё байна. Тэгээд чааш нь үргэлжлүүлээ. Тэрэг А7, тэ? Тэрэг D8, бирс E6, F4. Дараагийн хүчин зүйлс. Дараагийн хүчин зүйлс цагаан тал урагшаа хүүнүүдийг дайр довтлоод харийн ноёныг задгайлах боломж маш өндөр байна манайхаа. Харийн ноёныг задгайлах боломж маш өндөр байна. Тэгэхээр энэ хоёр хүүний ажиллах хүч, энэ хоёр хүүний үзүүлж байгаа нөлөө жад шиг байгаа байхгүй юу? Тэг урагшаа хатгаж орж ирж байгаа байдал. Nice. Бүр ингэж байрлалыг үнэлэн дүгнж Каспаров бол орж ирсэн байна. За харъя. Хэдүүлээ нүүдлийг тооцооллё тий, тоолё. 1 2 3 4 5 6 7 8 9. За 9 орчим нүүдэл байна. Гэхдээ нүүдлийн хэр их хэр бага нь бол нэх хамаа ахгүй. Гол нь энэ байрлалыг боддоор хөрсөн дээрөө буусан байдлаар хэрхэн үнэлж ийнэ гэдэг нь маш чухал. Жишээлбэл би та нарт энэ дээр гоё жишээ ярих уу? Одоо ийм байна л да. Жишээ ярих үү ч юу авах те. Ингээ компани хувь дахиад аваад үзэхэд бид нар өөрт байгаа, за зүгээр амар энгийн жишээ шүү, заа өөрт байгаа бид нар одоо манайх одоо юу үйлдвэрлэдэг? За одоо талх үйлдвэрлэдэг компани гэж бодъё те, талхны компани. За гэтэл нөгөө тал нэг өөр компаниас бартерын санал орж ирсэн гэж бодъё тийм үү? За одоо нөгөөх нь за одоо юу ядгийг те, чацаргын үйлдвэрлэдэг те, чацаргын үйлдвэрлэдэг компани байж гэж бодъё. За гэтэл одоо бид нэр өөрийнхөө одоо нэг өдрийн бүтэн одоо талх гарчих хэмжээгээр нэг одоо чацаргантай солих солио хийсэн чинь үн цэнийн хувьд нь шүү дээ. Одоо мөнгөний хувьд бол, өртгийн хувьд бол манай хамаагүй өндөр. Тэгэхээр бид нар энэ дийлд оролцохгүй шүү дээ. Энэ гэрээг хийхгүй. Би зөвхөн амар тэнэг жишээ авчлаа заяа. Sorry. Гэхдээ нэг ийм дийл хийх нөхцөл байдалд ингээ харахад байна шүү дээ. Бид нарт мөнгөний хувьд ашиггүй дийл одоо гэрээ байж болох байхгүй юу? А гэхдээ бодит байдлаар үнэлээд өгсөн чинь өгж байгаа үн цэн бидний ажиллах одоо бидний ажилтны тэр пак одоо сэтгэж байгаа байдлыг өсгөх тийм гэрээ байвал яах юм? Түл энэ бол ирээдүйдээ улам өндөр орлого олох ийм боломжтой гэрээ байгаад байгаа байхгүй юу? Жишээлбэл байгууллагын хувьд гаднаас сургалт авъя те. За нөгөө сургалт нь жилийн хугацаатай явнаа. Тэгээд би сарын одоо 5 саяар танаа байгуулах заанаа. Жил ингээд би 60 сая төгрөгийн гэрээ. Гэтэл байгууллага харангуудаа 60 сая төгрөгөөр зөвхөн сургалт авна. Айгүй мөнгөний хувьд бол алдагдaltaй зүйл. А гэхдээ тэр 60 сая төгрөгийн сургалтыг авснараа илүү их хүмүүсүүдийн харах өнцгөн тэлэгдэж тэ. Дараа дараа нь улам том орлогыг оруулах боломж нь нэмэгдэнэ үстэ. Түүнтэй ижилхэн Гарри Каспаров бодны солилцооны хувьд дийл хийхдээ ашиггүй дийл хийсэн байхгүй юу? Тэрэг 2 морины үсэг. Гэхдээ ажиллах хүч, ирээдүйдээ үзүүлэх нөлөө маш өндөр байгаа байхгүй юу? Ийм л дийлийг хийж чадчих байгаа байхгүй сая. Вау. За гоё юу манайхаа орсон уу? Саяных орсон уу? Ядаргаад үү. Гоё ойлгогдчихэйн аа. Аймар. Одоо би ч бүр халтчихжээ. Бүр халаад бүр ярьж өгч нам халаад. Тимэ А6. Who F5. За маш хүчтэй довтлогон бол угаасаа л цаг хугацааны одоо ирэхээр бол орж ирж байна. Ингээд бирс Е7 тий, бирс Е7 мэдээж бирсийг солихгүй шүү дээ бид бүхэн. Бирсийг солих юм бол нөгөө нэг энэ дийл маань бол амжилтгүй болох гэдэг шүү дээ. Ягаад гэхээр бирс байж ийж бид нар ноёныг хүчтэй задлна, одоо хүчтэй довтлогоо өрнүүлэх боломжтой болно. Бирс D2 буцаад бирс Е5. Буцаад бирс Е5. Ингээд бирс F2 тэрглүүн атак өгж ийн, F шугамар довтлох боломжтой байна. Аш шугамар довтлох иймэрхүү боломжууд бол үүсэж байна. За. Бирс ядлаа. За бирс ядлаа нүүдэл бол жоохон тааруу нүүдэл болсон. Яагаад гэхээр төгсгөлд бирс төвд байх нь хүчтэй байдаг. Учир нь дахиад хэлий бирсний ажиллах хүч зүгээр л маш өндөр байдаг. Хардаа энэ бирс. Гэтэл энэ хүү байрлал дээр Анатоли Карпов тэргээ хамгаалаад бирсийг ухарж өгснөөрөө бид бүхний бирсийг маш хүчтэй болгоод өччихөж байгаа юм. Хараа, маш хүчтэй болгоод өччихөж байгаа байхгүй.
За, ийм байна. Энэ бол цэвэр бодны байршлын төлөөх тэмцэл явагдаж байна. Аа, морж энэ Е5. Вау. Тэмээний шугам нэгдлээ. Хоёр хүний үзүүлэх нөлөө амар байгааз энэ морь юу хийгээд байгаа юм бэ? Энэ морь юу хийгээд байгаа юм бэ? Энэ тэмээ юу хийгээд байгаа юм бэ? Ийм асуудлууд яригдаж байна хойно. Тэгэхээр маш гоё өөрт ашигтай дийлийг хийж өгч чадлаа. Морь Д5. За, ер нь бол тоглолт дуусгаад маш ойртцсан байна. Би тэгээд та бүхэнд өшөө нэг гоё юм ярьж өгөн заяо. За. FG идээд тэрэг G. Тэгвэл тэрэг C 6. Аа, эндээс хойш бол дууссан. Одоо энийг яаж хамгаалах вэ? Хамгаалах боломж байхгүй. Тэгээ манай тэргийг идэн зөрүүлээ тэргийн идээд тэгээ тэмээг нь идээд харт цагаан тал бол хүч илүү үлдлээ. Хоёр хүч илүү үлдчихэ шүү дээ. Шалхтан зүгээр бэрсээр хагаал болоо. За, ингээд металлын хувьд бол ингээд зүгээр урсгалаараа ингээд явчиж байгаа байхгүй юу? Пак гэл байрлал гой үнэлж өгөөд ашигтай байна. Бид нэр довтлох хүчтэй байна. Ирээдүйд одоо ингээд шууд үзүүлэх нөлөө. За, би энэ байрлыг тавья. Одоо ингээд цагаан талд шууд үзүүлэх нөлөө байхгүй ч гэсэн ирээдүйд үзүүлэх нөлөө их өндөр юм байна. Ингээд байрлал аюу гой үнэлж өгч чадчих байгаа байхгүй юу? Тэгэхээр маш амжилттай дийлийг хийж өгч чадлаа. Металлын хувьд дутуу гэж хэлэгдэх ч гэсэн ажиллах хүчний хувьд ирээдүйд үзүүлэх нөлөөний хувьд бол маш гоё шийдвэр гаргаж өгч чадлаа. Тэгээд энэ урсгалаараа цаг хугацааны ирэхээр тий зүгээр ингээл хүүнүүдэд урагшлаад дайраа л явж хахад бүх асуудал шийдвэрлэгдчихэж байгаа байхгүй. Тэгэл нэг жижиг алдаа гаргахад пүк гэл ороод ирж байна тий. За, ингэж одоо Гарри Каспаров 1990 оны дэлхийн аварга төлөв халц тоглолтод 2 дугаар өргөн дээр Анатоли Карпиг нам авч байгаа байхгүй. Тэгээд пак 90 онд дэлхийн аваргаа хамгаалч чадсан. Тийм байна. За, энэ үүнээс би нэг зүйлийг хэле. Гарри Каспаров ямар хүчтэй байрлалын ойлголттой байна? Гарри Каспаров ямар хүчтэй тооцоолттой байгаа нь үүнээс харагдаж байна. Тэ? Ерөөсөө л 10 нүдлийн цаатлыг харангуутаа 10 нүдлийн цаашаа өрнөх ирээдүг нь дахиад зураглаад 10 нүдлийн дараах байрлалыг дахиад үнэлээд үнэлж байгаа хэрэг. Бид нэр амьдрал дээр өнөөдрийн яг одоогийн нөхцөл байдлаас сайн үнэлж дүгнэж чадахгүй шүү дээ. Ямар ажил хийж гэн, энэ ер нь зөв зам байна уу, буруу зам байна уу, энийг сайн үнэлж дүгнэж чадахгүй хад одоогийн үнэлэн дүгнээд 10 нүдлийн дараах байдал боёо. Бид нэр одоо 10 жилийн дараа би тийм байрлалд очиод тэр байр одоо би 10 жилийн дараа тийм сургуульд төгссөн, ийм ажил хийгээ явж гэн гээд харцсан тэр адил тэр нөхцөл байдлаа дахиад үнэлэн дүгнчих жоох байхгүй аимшигтэй. 10 нүдлийн дараах байдлаа дахиж үнэлэн дүгнэнгүүтээ. За, тухайн үед бол ийм байгаа байх ч гэсэн энэ дахиад чаашаа 20 30 жилийн дараах байдал руу харахад ийм өндөр үзүүлэлттэй байх юм байна гэд 10 жилийн дараах байдлаа дахиад бодитоор үнэлэн дүгнээд тэгээд чаашаа өрнөх дүр зургийг толгоон дотроо одоо зураглаж гаргаж ирчээд тэгээд шийдвэрээ гаргаж байгаа хэрэг. Вау, энэ бол супер. Би бол энийг бол супер гэж хэлнэ. Гүр ингээд амар гоё байна, маш гоё байна. Тэгээд нэг зүйлийг хэлье. Саяны шийдвэр гаргалт гих мэдчилэн зүйлсүүд тэр компани жишээнүүд авсан зүйлүүд эдгээр бүгд тоглоомын онл гейм теори гэдэг зүйлтэй шатар нэгт уялдаатай байдаг. Тоглоомын онлыг өнөөдөр банкуд те хадгаламжийн хүү, зээлийн хүүгээ тодорхойлохын тулд зарим нь ашигладаг. Ашиглах нэг хүчин зүйлс болгодог. Тоглоомын онлыг улс төрд маш их ашигладаг те. Одоо маш олон тэр чин бусад хүмүүстэй өрсөлдөлт нь өөрийгөө таниулсан шийдвэр гаргана ба ойлголтууд. Тэгэхээр тоглоомын онл чинь өөрөө хамгийн баг одоо эрсдэлтэй гэх юм уу? Хамгийн баг эрсдэл хамгийн өндөр өгөөжийн төлөө тий шийдвэр гаргах тэр процесс байгаа байхгүй. Тэр дундаа өөрийгөө үнэлэн дүгнэн, бусад хүмүүсийг үнэлэн дүгнэн, нөхцөл байдлаа үнэлэн дүгнэн, тгээ гаргаж байгаа шийдвэр гаргалт. Энэ бол тоглоомын онлын үнэлсэн философи байхгүй. Энэ философитой шатрын үйлдэл, шатрын шийдвэр гаргалтууд бол төг ирж мөргөж яг тэнцүү таардаг аа. Тэр үднээсээ Гарри Каспаров улс төрд хүч үзчихсэн байж магадгүй шүү. Магадгүй би тэгж гадралж байна. За. За, ингээд өнөөдрийн хичээл бол энэ хүрээд өндөрлж гин манаха. Гарик 10 алдарт 13 дахь дэлхийн аварга Гарри Каспаровыг би та бүхэндээ нэг амжилтуудыг ин түүхийг ин амар сайн ярихаас илүүтэй ямар зан характертай хүн байсан, ямар хуу тоглолтын стилтэй хүн байсан, яаж шийдвэр гаргадаг байсан гэдэг зүйлийг ярихыг хичээлээ. За, тэгээд нэмэлтээр бас та бүхэнд бол шинэлэг ойлголт одоо найс ойлголтуудыг бол бас их өөрийнхөө хэмжээнд одоо чадхаараа их хүрэх гэж бас хичээлээ. За, ингээд өнөөдрийн маань лайв эхлэх гэж бөө юм болсон ч гэсэн
маш амжилттайгаар хичээл бол өндөрлж чадчихээн, чадлаа гэж бол би хувьдаа үзэж байна. Тэгээд маш их зүйлийг та бүхэн маань ойлгосон байх гэж бодож байна. Хичээл сонирхолтой гоё явсан байх гэдэгт итгэлтэй байна. Итгэлтэй байна. За, бүр сайхан. Ам халтсан. Явж идэх шүү. Ингээд манахнаас асуух асуултууд байна уу? Сонь сайхан юутай байна? Хичээл найс уу? Болж гин үү? Орсон уу? Их юм сур уу? Асуулт. За, ямар ч байсан YouTube тавих бичлэгийг бол ингээд дуусглаа. Тэ? Яг одоо рекордоо бол би зогсоочий. Тэгээд одоо хоёр дэлхийн аварга яриад үндсэндээ 2020 оныг бид бүхэн бол үдж байна. За. За, дэлхийн шатрын холбооны мастер Мөнхбаяр байлаа.